Хүн хэсгүүд өдөр болгон би хүн татаарч болохгүй шүү, уурлаж болохгүй шүү гэж өөртөө хэлэх ёстой. Хэлэх ёстой. Тэгэхдээ тэр юм яагаад уурлах ёсгүй юм бэ гэдгийг мэдэх нь чухал байна. Мэдэх нь чухал. Яагаад уурлах? Уурлаад амжилтанд хүрдэг бол уурлаад л бай л даа. Хүсэл шуналд автаад л хулгай хийгээл, ялангуяа төрийн мөнгө хувьдаа завшаад, манай Монголд ч цуврал хулгай явж шít. Цуврал, нэг Америкт нэг цуврал алуурчин гэдэг шиг манай Монголд нэг тийм цуврал хулгай л явах юм. Нэг хулгайн сенсац дуусаагүй байж байтал дараагийн сенсац нь залгаал базар байна одоо тэр чигээрээ хулгайчуд юм шүү. <laughs> Тэр хулгай хийж байгаа нь өөрөө карма, үйлийн үр мөн үү? Үйл мөн. Үр нь биш. Үр дагавар нь арай ирээгүй байх. Тэгэл тэр чинь ард талд нь үр дагавар нь ирнэ шүү дээ. Ямар юм хийж байгааг мэдэхгүй байна. Юу л өөрийгөө хийж түлхэж хаяж байгааг мэдэхгүй байна. Маш аюултай байхгүй юу? Одоо төрийн мөнгийг, улсын мөнгийг хувьдаа завшина гэдэг чинь аюул байхгүй. Маш аюултай зүйл.